Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Өнөөдрийн эрүүл мэндийн хичээлээр стрессийг даван туулах эерэг аргуудын талаар үзэх болно. Стресс гэдэг нь бидний амьдралд өдөр тутам тохиолдж идэг амьдралын салшгүй нэг хэсэг болж өгдөг. Стресс гэж юу юм бэ гэвэл янз бүрийн зочруулын улмаас хүн болон амьтны биед үүсч байгаа физиологийн хамгаалах хариу урвалыг стресс гэж нэрлэдэг. Стрессийг үүсгэдэг хүчин зүйлүүдийг мэдхэн чухал. Жишээлбэл амьдралын томоохон өөрчлөлтийн улмаас ихтэй сургуульд гэр орносоо хол явах, амьдрах, өвдөх зэрэг тодорхой стресс дордог. За мөн амьдралын эерэг байдал ч гэсэн хүнд стресс болж өгдөг. Өдөр тутмын зүйлс жишээлх юм бол төгжрэл, дараалал зогсох, сургуультай холбоотой стресс үүсгэж гэвэл шалгалт өгөх, гэрийн даалгавраа хийх, спорт урлагийн тэмцээн наадмууд. За мөн ажилтай холбоотой стресс үүсгэж гэвэл цагийн хуваар уртсан цагаар ажиллах гэх мэтээс болж стресс үүсэж идэг юм а. Тэгэхээр стрессийн үед илрэх шинж тэмдгүүдийг одоо гурван янз тавч үздэг. Жишээлх юм бол бие махбодд илрэх стресс, сэтгэл зүйд илрэх стресс, зан үйлд илрэх стрессийн шинж тэмдэг өөр өөр байна. За ам хуурайш, ходоод гэдэс хямрах, толгоо өвдөх, цусны даралт ихсэх, хүзүү мөрөөр хөшөх, хоолны дуршил өөрчлөгдөх, булчин хөшөх зэрэг нь одоо бие махбодд илэрч байгаа шинж тэмдгүүд бол сэтгэл зүйд илрэх шинж тэмдэг нь уйтгарлах, сэтгэл төвших, уур бохирдал төрөх, сэтгэл гутрах, за ой тогтоолт муудах, гинтийн айц давтах, өөрөө өөртөө эргэлзэх зэрэг нь сэтгэл зүйд гарч байгаа илрэл юм аа. За мөн зан үйлд гарч байгаа илэрч байгаа шинж тэмдгүүд гэвэл аливаа зүйлийг хойшлуулах, хит баг, эсвэл их идэх зэрэгс болж жин нэмэх асах, за мөн хэрүүл маргаан, зодоон дэгдээх, арих там хэрэглэх, за хуруугаа оролт, хумсгаа мэрх, за мөн өдрийн хэмнэл өөрчлөгдөх, за цайшлах юм бол амиа хорлох хүртэл оролдох хийх нь бол зан уулд гарч байгаа шинж тэмдгүүд юм а. Стрессийг тайлах эерэг аргуудын талаар нэрлэе. За найз нөхдөдөө ярилцах, спорт ор хичээллэх, зураг зурах, телевиз үзэх, хөгжим сонсох, за итгэдэг хүндээ өөрийнхөө асуудлыг ярих, хин нэгэнд хэлж чадаагүйгээ бичиж өгөх, бичгээр өгөх тийм ээ, амтнд тижээх, за амтныг эрхлүүлэх гэх мэт. За хамгийн одоо эдгээрээс хамгийн чухал эерэг арга нь бол амьсгалын дасгал хийх энэ арга байгаамаа. Ингээд энэ хичээлээрээ амьсгалын дасгалыг хийцгээе. Дасгалыг хийхдээ аль болохоор сууга байдлаар хийх нь зүйтэй. Гэхдээ бас боломжгүй зогсоод хийж болно. За тайван байдалд суугаад өөрийгөө очноос тусгаарлаж бүх биеэ суллана. Дараа нь нүдэн анж дарамт болж байгаа бүх бодлоо орхиж амьсгалдаа одоо анхаарлаа хандуулна. Дараа нь 5 секундэд хамраараа гүнзгий амьсгал авна. Амьсгал авах явцдаа дотроо 5 хүртэл тоолж амьсгалаа амаараа айчим гадагшлуулна. Ингэхдээ уртаар амьсгал авах үед чиний хөвлий тэлэгдэж байна уу? Амьсгалаа гаргах гэж цааш датагдаж байна уу гэдгийг анзаарах нь чухал шүү. За ингээд амьсгалын дасгал хийсний ач холбогдлыг нэрлэе. Стрессийн улмаас бие махбодд үүссэн шинж тэмдгүүд арилна. За мөн сэтгэл хөдлөл тогтворж нь уур бухимдал арилна. Ой тогтоолт, анхаарлын төвлөрөл сайжирна. Найз нөхөд гэр бүлийнхэнтэйгээ харилцаа сайжирна. За энэ зураг дээр анхаарлаа хандуулаарай хүүхдүүдээ. За хамгийн хурдан стресс тайлах аргуудыг нэрлэхэд амьсгал авах те эхлээд тайван сууд, нуруу цих биеэ сул, нүдэн ансан аниад амьсгалаа аваад төсөөлөн бодож эхлэх саяын дасгал. За мөн анхаарлаа төвлөрүүлнэ. Өөр зүйл төвлөрөх нь 2-3 минут хангалттай байдаг. За мөн чихний илдгийг зөөлөн даралтаар 2-3 минут хийгээд үзээрэй. За инээмсэглэх, энэ бол чин сэтгэлээсээ инээмсэглэх нь 45 минутын туршид гимнастик хийсэнтэй тэнцдэг байгаа. За мөн дасгал хөдөлгөөнийг идэвхтэй хийн, давталттай хөдөлгөөнийг хийн, давтан унших, за холхох гэх мэт энгийн аргуудаар стрессээ тайлж болно. За ингээд эцэст нь хэлэхэд чамаас өөр хинч чамайг аз жаргалтай болохгүй гэдгийг санаарай. Анхаарал хандуулсан хүүхдүүддээ баярлалаа.